За сайн мэсэнөө Infinite English багш Солонгоо байна. За тэгэхээр өнөөдөр би та бүхэндээ манай сургалтын төвийг сонирхж байгаа хүмүүсээс маш олон удаа давтагдаж ирдэг нэг асуултанд хариулах гэсэн юм а. За тэр нь болохоор IELTS-ийн 6.5 7 оноог 1-2 сарын дотор авах гэсэн юм а. Боломжтой юу гэж асуудаг. За тэгэхээр энэ бол нөгөө асуултын хувьд гэсэн жоохон төвхтэй асуулт яваа тэгэнгүүт бэлдэх цаг хугацаа, тухайн үед байгаа бэлэн байгаа цаг хугацаа, таны төвшин гэдэг маш олон нөгөө хүчин зүйлсүүдээс хамаарат харилцан адилгүй байдаг л та. За тэгэхээр тухайн IELTS бэлтгэж байгаа хүнд бол яригддаг 2-3 хүчин зүйл байгаа. Танд хэр их цаг хугацаа байна? Та нөгөө тусаа стандартлагдсан одоо хөтөлбөрөөр заадаг сургалтын төвд явж байгаа юу үгүй юу? Дээрэс нь хамгийн гол нь таны англи хэлний төвшин одоо хэр байгаагаас шалтгаалаад энэ нөгөө таны хэр их удаан хугацаанд бэлдээд IELTS-ийн тим оноо авахчин бол гардаг байгаа. За ийм тохиолдолд би боломжтой гэж хэлнэ. Та 1.5 сарын хугацаа танд байгаа. Дээрэс нь та маш системтэйгээр бэлдэх сургалтын төвд сурдаг. Дээрэс нь та ажил хийхгүй бүх 24/7 чинь таних байгаа тохиолдолд та 1.5-аас 2 сарын дотор 7 оноо авах боломжтой. Харин та яг ажил хийдэг, яг өдөрт нэг ойролцоогоор англи хэлэнд 2-3 цагийг зарцуулах боломжтой. Ийм нөхцөлд бол та 4-6 сарын дотор IELTS оноо авах боломжтой гэсэн. Эхлийн цаг нь бол анхны дунд төвшин шүү дээ, тийм ээ. Тэгэхээр би хүмүүстэй хандаж юу гэж хэлэх гээд байна вэ? Богино хугацааны сургалтуудад нэг их бөө одоо яарач одно шуурач нэг сарын сургалт 14 хоногийн сургалт эднэр гээд тэ. Тэдэр маань болохоор нэг богинохон хугацаанд нэг гал ингээд нөгөө унтраагаал өнгөрөх нэг тийм одоо юмнууд байгаад байдаг. Одоо эмчилгээнүүд гэсүүг штэ эмчилгээгээр хэм бол тухайн үед нэг сим шинж тэмдгийг ингээд дараад өнгөрөхөл зөвлөд байдаг. Тэр сургалтанд суухыг хүсэх юм бол аль болох удаан урт хэмжээний урт хугацааны сургалтыг сонгох хэрэгтэй гэж би боддог. Урт хугацаанда системтэйгээр юмыг үзэхэрэг хүнд өөрийн гэсэн дадал зуршил үүсдэг. Тэр дадал зуршлынхаа үр дүнд хүмүүс маань одоо юу гэдэг энэ нэг багшийн гэрийн даалгавар хийчихээ, тэр нэг багшийн гэрийн даалгавар хийчих гэхгүй яг өөрөө дуртай болоод сонирхоод хобби болгоод явчихдгаараа айгүй давуу талтай байдаг шүү. Анхан дундаас IELTS-ийн 4 сарын энэхүү хөтөлбөрөөрөө Infinity English бүтэн 6 жилийн турш мэрэгсэн байгаа. Мэрэгсэн гэж хэлэх нь юу гэхээр бид нар өөр төрлийн сургалт огт явуулахгүй зөвхөн энэ IELTS-ийн 4 сарын сургалтуудаа болвол яг жил эрэгдсэн улам сайжруулж номнуудаа хөтөлбөрүүдэд сайжруулж яваад өдий 6 жилийн нүр үзсэн. Тэгээ яг үүнийх нь үр дүн нь бол та нар харж байгаа одоо манай авж байгаа оюутнууд маань ихэвчлэн дандаа 7-оос дээш оноо авдаг байгаа. Яг IELTS-ийн оноо авж байгаа хүүхдүүд маань. Тэгэхээр энэ манай хөтөлбөр маш сайн одоо сайжрагдаад бүр ингээд мэрэгсэн түвшинд хүрч байгаа гэдгийг нь баталгаа гэж бол хар бодож байгаа бид нар. Эхний 2 сарда бид нар General Angle хэл болон Academic Angle хэлийг үздэг. Сүүлийн 2 сард болохоор IELTS-ийн стратеги руу бүр илүү жиргэж бэлддэг гэсэн үг. За тэгэхээр бид нар эхний 2 сарынхаа эхний 1 сард нь юу үздэг вэ гэхээр бид нар үг зүгээсээ ахуулаад 26 хэв нөхцлөө маш эмхцэгстэй дараалалтай хэрэглээнд нь суурилж үздэгээрээ бүр илүү давуу талтай байдаг. За дан ганцхан хэрэглээнд суурлахаас гадна бид нар IELTS-ийн өгүүлбэрүүд дээр дүн шинжилгээ хийж энэ өгүүлбэрийн цаг маань одоо энэ хүн IELTS-ийн төвшний өгүүлбэр дээр ингэж хэрэглэгдсэн байна. Ийм утгыг давхар агуулсан байна гэдэг байдлаар үздэг байгаа. За хоёр дахь давуу тал нь юу вэ гэхээр эхний нэг сарда бид нэр Oxford Word Skill-ийн дунд түвшний 1181 үгийг цээжилдэг. Цээжлэх тийм тусгай хөтөлбөр боловсруулсан байна. Тэгэхээр энэхүү тусгай хөтөлбөрийг бид нэр podcast, Quizlet, website гих зэрэг технологийн дэвшлүүдэд ашиглаад маш сонирхолтойгоор танд өөрчлөж мэддэгдгүүгээр тоглоом тоглож агаад фитнесээ хийнгээ, йога хийнгээ үгээ цэжлэх энэ боломжоор хангаж өгч байгаа гэсэн үг. За тэгээ 2 дахь сарда болохоор бид нүгэлбэр зөв үзэн. Үгэлбэр зөв хичээлээ үзснээсээ үзснихээ дараа бид нар агсан түвшний уншлагын чадваруудыг бас ордог байгаа. За тэгэхээр уншлагын чадварууд гэдэг нь юу хэлээд байгаа юм хэр та хичнээн хөөцөөжилсэн танд мэдхгүй гарч ирнэ. Тэгвэл яаж тухайн мэдхгүйгийг тухайн текстээс нь утгыг ойлгож гаргаж авах вэ? Хаанаас нь клууг нь олох вэ? За маш 800-аас 1000 хүртэл үргэлжилсэн цохолоход бид нар гол санааг нь хаанаас олох вэ? Дүгнэлтийг нь хаанаас нь олох вэ? Энэ ямар хэлбрээр бичигдсэн их байна вэ гих мэдчлэн ийм мэрэгжлийн түвшинд уншлагын чадваруудыг бас давхар заадаг байгаа. За дээрэс нь давхар энэ ихний 2 дахь сарда орж байхдаа бид нар давхар өөрсдийнхөө номондоо 2019 онд 2000
19 болон 2020 онд хамгийн их үзэгчтэй байсан TikTok-ийн 5 TikTok-ыг оруулж өгсөн байгаа. Тэгэхээр тэрхүү 5 TikTok дээр та бүхэн сонсонгоо уншаад текстэн дээр уншлагынхаа чадварыг одоо хэрэглээ авчирна гэсэн. Тэгэхээр та IELTS-аа бэлдэж эхлэхээс өмнө өөрийн мэдлэгүүгээр сонирхолтой байдлаар listening, reading-ийг давхар бэлдээд ингээд сураа тавиад эхэлчихдэг гэсэн. За тэгээ хамгийн сүүлийнх 2 сард болохоор IELTS-ийнхаа listening, reading, writing, speaking гэсэн 4 чадвар дээр үндэслээд бидэд жинхэнэ IELTS-ийнхаа mock test-үүдийг хийгээд эхэлчихдэг байгаа. За IELTS-ийнхаа стратегиудыг асуултынхаа төрөл болгоноор, за дээрэс нь одоо writing дээр асуултынхаа төрөл болгоноор одоо маш сонирхолтой агшин төвшний эссе бичих бүтцүүдийг хүртэл бид нар бэлдсэн байдаг байгаа. Тэгэхээр та хэд маань ерөнхийдөө олвол яг IELTS-ийн стратегийн хичээл рүү ороод ирэнгүүт жинхэнэ IELTS-ийн одоо жишиг тестүүдийг шууд хийгээд эхэлчихдгээрээ давуу талтай гэж ойлгож байна гэсэн үг. За тэгээд одоо энэ хоёр өгүүлбэрийг хөтөл бичээд аваарэ гэж та зөвлөхөөрөө. Энэ хоёр өгүүлбэр ч одоо маш их чухал одоо хоёр өгүүлбэр тарлаа шүү дээ. Яа, энэ удаад нэг сонирхолтой мэдээ байгаа нь манайх 10% хөнгөлөлт зарласан байгаа. Манай 4 сарын сургалтын төлбөр маань 700 сая төгрөг байдаг. Энэ удаад 10% off болгоод 630 сая төгрөг болсон байгаа шүү. За тэгээд нэмэлтээр та өөрөө 100% төлбөрөө төлнө гэх юм бол 15% хөнгөрөө 535-500 болсон байгаа. Тэгээд бас нэг гоё давуу тал нь та 4 найзаараа нийлээд өөрөө үнгүй сурах бас гоё юм дөрвдөр нэм хөтөлбөр бас зарлсан байгаа шүү. Бүр гоё мэдээ. Энэ 12 сарын 1-ээс сахуулаад Тэмүүлэн багшийн special хичээл буюу GMAT дээр нэмэх нь TOEFL гэсэн нэмэлт хичээлүүд орж эхэлнэ онлайнаар. За тэгэхээр энэхүү одоо энэ 12 сарын 1-нд орсон бүх хүүхдүүд маань Тэмүүлэн багшийн тэр TOEFL болон GMAT гэсэн хичээл сурах 50% voucher давхар авах тийм одоо эрэхтэй байгаа зөвхөн энэ удаа л байгаа шүү. Тэгэхээр хүүхдүүд маань IELTS-аа бэлдчихээд эсвэл найз нөхөдтэй эсвэл хамаатан садандаа GMAT-д бэлтгэж байгаа хүүхдүүд яг бол тэр voucher-ыг бэлгэлэх бас бүрэн боломжтой байгаа даа шүү. За тэгээд бас энэ боломжийг дайламдуулаад удахгүй 12 сарын 15-нд GMAT-д нэмэх нь TOEFL гэсэн онлайн хичээлийн эхлэлтээ бас авхаа бас маш баяртайгаар баяр дүүрэн одоо мэдэгдчихэйн. Яга TOEFL-ийг ингээд та бүхэн санал болгож байна. TOEFL GMAT-ийг санал болгож байна гэхээр TOEFL GMAT хоёулаа та гэрээсээ шууд өгөх боломжтой байдаг шалгалт гэсэн. TOEFL маань тийм болцсон байгаа. Та өөрөө гэртээ шууд нөгөө TOEFL-ийнхаа шалгалтыг өгч нэ гэсэн. IELTS-ийг бол бид нар яг тэр ESP центэн дээр биеэрээ очиж өгдөг болол TOEFL-ийг та гэртээ ганцаараа сууж агаад өгөх боломжтой байдаг гэсэн. Олон улсын одоо яг танд зориулсан тийм экзаменер таны скрини чи удирдаад таны өрөөг иргэн тойруулж харж чеклээ. Тэгээд юу ачж тийм шүү. Шалгалтыг өгч болдог болсон байлаа. Тэгэхээр нэг юм гоё таатай мэдээ байна. За тэгээд энэ хүү видео таалагдсан гэж найдаж байна. Тэгээд асуу тодруулах зүйл нэмэлт зүйл ах бол дор комент хэсэгт үлдээгээрэй. Баяр тань.